Сайн бацхан үзэгчдээ та бүхнийхээ орой амгалан айлтгая. Цаг үеийн үзэл бодол нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочны хойморт Улсын их хурлын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбаатар оролцож байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Энэ өдрийн мэнд. За. За тэгэхээр цаг үеийн үзэл бодол нэвтрүүлэгт бол бид бас яг цаг үеийн асуудлаар үзэгчдээ мэдээлэл мэдлэг өгөх бас үднээс зочтой урьж ирүүлдэг. Тэгэхээр яг харахгүй одоо энэ цар тахлын үед бол хууль зүйн дотоод хэргийн яам, түүний харьяа байгууллагууд, агентлагууд тий 13 байгууллага бас байгаа бах. Ингээ бүгд бол одоо бэлэн байдалд ингээ ажиллаж байна. 10,000 гаруй одоо албаагчд ажиллаж байгаа гэсэн тоо байсан. Тэгэхээр одоо ер нь ажиллах боловсон хүчин гэдэг юм уу? Эсвэл одоо энэ нөөц бололцоо ер нь шавхагдаж байна уу? Эсвэл одоо ерөнхийдөө энэ ажлыг бас зохион байгуулж хийхэд боломжийн хэмжээнд бас ажил явуулж байна гэж үзэж байна уу? Эсвэл учир тутагтай байна уу? Яг хөө зөвхөн цагдаа дотоодын цэргийн үүр гүйцэтгэгч албагчдын тоо 10,000 гарам байна. Аа. За үүн дээр нэмэгдээд дотоод хэргийн сургуулийн 2200 гаруй сонсогчд. Аа. Бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт хилцэнтэй холбоотойгоор нийгмийн дэг журам сахиулах бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт хилцсэн дэг журмыг сахиулах энэ ажилд давхар оролцож байна. За хил хамгаалалх ерхий газрын албаагчид Монгол улсын хилийн халдшгүй дахин байдлыг хангах үндсэн үүргийнхээ зэрэгцээ бомбтын аюулгүй байдлыг хангах энэ чиглэлээр бас тодорхой үйл ажиллагаагаа явуулж байна. Мөн одоо бусад хууль зүйн дотоод хэргийн харьяа агентлагууд хууль тогтоомжоор өөрт хүлээлгэсэн оногдуулсан чиг үүргээ хэрэгжүүлэхийн сацуу бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт хилцсэн тэгээ холбогдуулан үйл ажиллагаагаа иргэдэд онлайнаар хүргэх болон тухайн байгууллагыг одоо хариуцлагатай жижигээр хангах тодорхой хэлцаалбад ээлжилж ажиллах гэх мэт юм онцгой горимж хилцээд ажиллаж байна. Мэдээж бас хүн ажиллаулж байгаа. Тэгээд эрсдэлтэй цаг үед эрсдэлтэй орчин нөхцөлд ажиллаж байгаа гэдэг утгаараа одоо цалин урамшууллын асуудал, нөгөө нийгмийн асуудал тий ингээд олон асуудалтай холж байгаа. Тэгэхээр энэ дээр ер нь асуудал бэрхшээл байна уу? Ямар байдлаар шийдвэрлэж байна? Тийм мэдээж зэрэг өнөөгийн эдийн засгийн нөхцөл байдал бол тийм сайнгүй байгаа. Ялангуяа төсвийн орлого зарим нэр төрлөө тасарч байгаа. Аа. Сая бид нар бас төсвийн тодтгол хийсэн. Гэсэн хэдий ч яг энэ хүн цаг үед ажиллаж байгаа төрийн тусгай чиг үүрэг гүйцэтгэгч аль багцтайхаа нийгмийн асуудлыг шийдэх зорилгоор Засгийн газраас бас хоёр чууда тогтоол гарлаа. Нэг нь 2020 оны 11-р сарын 14-ний өдөр хөрөнгө гарах гэдэг тогтоолоор 6,000 гаруй цагдаагийн албаагчид за мөн дотоодын цэргийн дотоод хэргийн сургуулийн 2200 гаруй сонсогчд за мөн хил хамгаалалх ерхий газрын яг энэ онцгой нөхцөл байдалд ажиллаж байгаа албаагчдад тус бүрд нь урамшууллуудыг олох шийдвэр гарсан. Дотоод хэргийн сургуулийн сонсогчдын тухайд бол 420,000 төгрөгийн урамшуулал. Бусад албаагчдын хувьд бол нэг удаагийн 800,000 төгрөгийн урамшуулал болохоор шийдвэрсэн. Өчигдөр засгийн газрын ээлжид бус уралдаанаар бусад хамрагдаж чадаагүй нийт одоо нутаг дэвсгэрт ажиллаж байгаа цагдаагийн байгууллагыг энэ эргүүл хамгаалтад гарч байгаа цагдаагийн байгууллагын бүх албаагчдад бас хөрөнгө гарах тухай засгийн газрын тогтоол өчигдөр бас гарсан. Ингээд цагдаа дотоодын зэргийн энэ үүрэг гүйцэтгэгч бараг бүх албаагчид за дээр нь дотоод хэргийн сургуулийн сонсогчид за мөн юуны хил хамгаалалх хэрэгээ газрын албаагчдад за мөн онцгой байдлын салбарын албаагчдад мэрэгжлийн хяналтын салбарын албаагчдад тус бүрд нь урамшуулал үзүүлэх юм шийдвэрүүд гараад одоо энэ шийдвэрүүд эхнээсээ хэрэгжиж эхэлж байна. Энэ хэдийн хугацаанд одоо энэ урамшуул буюу одоо нийгмийн энэ дэмжлэгүүд нь үргэлжлэх бол энэ удаагийн урамшуул бол зөвхөн нэг удаагийн гэсэн тодтолтой гарсан. Магадгүй энэ цагийн нөхцөл байдал ямар болохыг бид урдаас хэлэхэд хэцүү. 2020 оны 4-р сард Монгол Улсын их хурлаас коронавирус COVID-19-ийн 19 цар тахлын аюулаас урьдсан сэргийлэх COVID-19-ийн эдийн засгийн үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийг тухайн үед Улсын их хурлын гишүүн байсан Чадамбагийн инхээр гишүүн битээр санаачилж их хурлаар батлуулсан. За энэ хуулийн гол агуулга бол энэ үүсэт байгаа нөхцөл байдалд төсвийг хэрхэн захиран зарцуулах уу? Эдийн засгт ирж байгаа сөрөг нөлөөллийг хэрхэн бууруулах уу? Төрийн захиргааны байгууллага албан тушаалтан цар тахлын үед ямар үүрэг хүлээж оролцох уу? Иргэд ямар үүрэг хүлээх үү? Иргэдийн ямар эрхэнд хязгаарлалт хийх үү гэдэг ийм цогц зохицуултыг хийсэн.
энэ хүрээндээ өнөөдөр ямар ч байсан бид энэ дэлхийн нийтээр одоо эдийн засгийн болон эрүүл мэндийн хувьд нэрэгдэж байгаа энэ цар тахлын үед бол Монгол улс бас төрийн албаагчдынхаа цалин, ахмад наснуудынхаа тэтгэвэр тэтгэмжийг тасалжлгүй, за мөн иргэн аж ахуй нэгжтэй байгуулсан худалдан авалтын харилцааг бүр мөсөн цогсоочихгүй энэ төвшөнд бас эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах чиглэлээр их эртнээс арга хэмжээ авсан. Засгийн газар тогтоол гаргаж иргэдийн өрхийн орлогыг дэмжих чиглэлээр хүүхэд бүрт сар бүр 100 сая төгрөг олгох бас ийм шийдвэр гарч энэ өнөөдөр бас яг энэ өнөөдрийн энэ хүн цаг үед бол бас өрхийн орлого тодорхой нэмэр ханд болоод явж байна. Одоо бидний цаашид барих бодлого юу гэвэл нэгдүгээрт иргэдийнхээ эрүүл мэндийн асуудал бол нэгдүгээрт, хоёрдугаарт эдийн засгийнхаа энэ сөрөг нөлөөллийг хэрхэн яаж бууруулах уу? Экспортын орлогоо яаж нэмэгдүүлэх үү? Дотоодынхаа иргэн аж ахуй нэгжийн бизнес эрхлэгчтэйгээ бизнесийн харилцааг яавал энэ халдвар хамгааллын дэглэм нийцүүлж явуулах уу гэдэг энэ зүйл дээр илүү их төвлөрч ажиллаж байгаа. Тэгэхээр таавал нөгөө нэг удаагийн хуулийн тухай ерөнхий тодорхой мэдээлэл өглөө. Тэгвэл хуулийн үйлчлэл нь өөрөө мэдээж нэг удаагийн гэдэг утгаараа бол энэ цаг үеийг бид нар хэрвээ даван туулаад дэлхийн нийтээр асуудал хэрвээ илэрших юм бол мэдээж хуулийн үйлчлэл дуусах ба. А гэлээ гэхдээ одоо энэ нөхцөл байдал ер нь манай хуулийн орчинд тэр дундаа одоо эрүүл мэндийн тухай хууль, боловсролын тухай хууль, тэгээ боловсролын шинжилсэн найруулга хийх заашгүй шаардлага үүсээд ингээд явж байгаа. Яагаад гэвэл энэ нөгөө ийм нөхцөл байдал дэлхийн нийтээр дахиад одоо цаашид бас давтдахгүй гэх одоо үндэслэл бас байхгүй байгаа учраас бүх юм онлайнаар, бүх юм сошиалор одоо явдаг болно гэж үзэх юм бол одоо ямар хуулийн үйлчлэлүүд байх юм бэ гэдэгт бол бид нар бэлэн байх ёстой шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо ер нь өөр ямар ямар хуулиудад шинжилсэн найруулгыг заашгүй ойрын хугацаанд хийх хэрэгцээ шаардлага байна. Бид нар нэг хуульчид дотоодрийн яамнаас засгийн газарт юу оруулж байгаа, материал оруулж байгаа засгийн газрын ээлжийн туралдаан нар. Тэр нь юу гэвэл ирэх 4 жилийн хууль тогтоомжийн талаар төрөөс өрөмдлөх үндсэн чиглэлийг оруулж байгаа. Бид нар нэг 150 гаруй хуулийн одоо жагсаалтыг оруулж байгаа. За эдгээр хуулиудын гол үндсэн агуулга бол үндсэндээ эдийн засгийг дэмжсэн эрхцүүлэн орчин бий болгох гэсэн үндсэн юм одоо уриатай явж байгаа. За дээр нь таны хэлж байгаа тэр цахим засаглалын тухайд 3 багц хууль орж байгаа. Нэг нь мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль, нөгөөх нь өвдөл хамгаалах тухай хууль, төрийн цахим харилцааны тухай хууль гэсэн ийм 3 хуулийн төсөл үндсэндээ боловсрогдоод дуусаад одоо холбогдох байгууллагуудаа санал аваад эцэлж байгаа. За энэ юу хэлж байгаа нэг үл ер нь заавал коронавирусын энэ цар тахлын аюул нүүрсэн нүрлээгүй альч тохиолдолд төрийн үйл ажиллагааг цахимжуулах ийм Монголи гэдэг хөтөлбөрийг төгс төгөлдөр болгох иргэн төрд байгаа өөрийнхөө мэдээлэл датаг заавал төрөөс өөрийгөө хинбэ гэдгээ нотлолгүйгээр төрөөс авдаг тодорхойлтуудыг хэлбэршүүлэх ийм зорилготой. За нөгөө талдаа төрд хадгалагдж байгаа иргэдийн мэдээлэл датануудад иргэн өөрөө орж нэвтрэхийн тулд тодорхой дэд үтсийг бий болгох ёстой. Та өөрөө ихэд өөрөө өөрсдийн цахимд ордог, цахим гарын үсгтэй болж иж энэ цахим харилцаа илүү төгөлдөрснө гэж үзэж байна. Та өөрөө заавал уулзлгүйгээр онлайнаар гэрээ хэлцэл хийж болж байгаа. Мөн тоон гарын үсгийг ашиглаад. Дээр нь энийг дагаад нөгөө талд бас сөрөг үр дагавар гарч ирэхийг үгүйсэхгүй. Энэ иргэдийн өөрсдийн мэдээлэл төр хувь хүний нууц байгуулгын нууц задрах тийм ээ ийм асуудлаас урьдчилан сэргийлэх зорилгоор бас энэ кибер аюулгүй байдлын тухай хуулийг бас давхар хамтд нь оруулчих. За тэгвэл энэ тал та нөгөө мэдээлэл нийлүүлэгч буюу өвдөл хамгаалагчийн өвдөл байгаа хүний эрхийг хамгаалах харилцаа давхар бас зайлшгүй үүсэж байгаа. За нөгөө тал та төр өөрийнхөө үйл ажиллагааг цахимжуулах бүх одоо үүргийг төрийн өөрийнхөө институтуудад салаалж өгөх ийм шаардлагууд болсон. Ийм цогц хууль бас явж байгаа. Тэгээ ер нь бол яг хөө бид нар хамгийн их одоо том жишээ авж байгаа улс бол Эстон байгаа юм л да. Энэ цахим засаглал шилжснээр нэгдүгээр төрийн оронтой нөгөө татвар төлөгчдийн маань мөнгө хэмнэгдэнэ. Хоёрдугаарт хүн цуртал гэдэг зүйл арилна. Гуравдугаарт нөгөө авилга гэдэг хүний хүчин зүйлээс шалтгаалдаг зүйлүүд бол одоо хэлбэршнаа л гэсэн байхгүй болно л гэсэн ийм зорилгыг агуулж энэ Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт энэ одоо зүйлүүд нэлээд том
хуслаа болсон. Тэгээ яг одоо ковидын үед бол энэ бидэнд усаагаар мэд өгүүлэгч юм л да. Байгууллагууд энэ горим руу шилжчихлээ. Зарим байгууллагууд онлайнаар албаагчтай гэрээсээ ажиллах боломжийг олгож байна. Магадгүй таны энэ хөтөлж байгаа ярилцлага нэвтрүүлэг онцлогтой учраас та өөртөө ингээд биеэр уулзаж ярилцлага хийж байгаагаас бусад тохиолдолд инженер техник ажилтнууд бас одоо гэрээсээ ажиллах, уран бүтээлчд гэрээсээ ажиллах энэ боломж руу би танах шилцсэн гэж ойлгож байгаа. А яг үүнтэй адилхан бусад одоо төрийн байгууллагууд төрийн иргэдэд үйлчлэгээ үзүүлдэг байгууллагууд цаашид илүү цахимжих ёстой л гэж ойлгож байгаа. Тэгэхээр захим засаглалын хэрэгжүүлж энэ үйл ажиллагааг одоо яг амьдралд бодит тутаар нь хэрэгжүүлэхин тулд бол юу гэдэг нь одоо цахимаар виз олгох асуудал, цахим гадаад паспортыг бий болгох гэдэг юм уу, иргэний үнэмлэх дотор нь өөрийнх нь бас мэдээллийг илүү одоо өргөн хүрээнд тусгаж өгч гэдэг юм. Иймэрхүү ажлууд бас хийгдэж байгаа зүйлүүд байгаа юм байна лээ, тийм ээ. Ирэх жил хууль зүйн дотоод хэргийн яамны хамгийн том хэрэгжүүлж эхлэх нэг ажил бол Монгол улсын иргэн нэг бүрт тоон гарын үсгийг нэг удаа үн төлбөргүй болгох ажлыг зохион байгуулахаар бид бэлтгэл ажиллагаа хангаж байна. Энэ хүрээнд та түрүүн дурдлаа таны иргэний үнэлэхэн дээр байдаг чипэнд таны захим гарын үсгийг суулгах. За цаашлаад бусад газруудад үйлчлэхэд та карт уншигчд уншиж цахим гарын үсгээрээ өөрийгөө нотолдог. За магадгүй өөрийнхөө тэр тоогоор цахим гарын үсгээрээ цахим орчин нэвтрч өөрийнхөө хувийн мэдээллийг хуулбарлаж авах, тодорхойлтоо авах, иргэний үнэлэх гадаад паспортаа захиалах энэ бүх эрхүүд нээгдэнэ. За Монгол улсын гадаад паспортны тухайд бид нар бас эргэжил шинжил хийхээр одоо бэлтгэл ажлууд хийгдээд явж байна. Та бүхэн санаж байгаа бол бид нар гадаадад очихоор монголчууд их тийм инээдтэй бөгөөд ийм одоо өрөвдөлттэй байдалтай байдаг. Юу гэвэл бид e-gate-ээр гарч чаддгүй. Цахим гарцаар гарч чаддгүй. Тэг яадгүйгээр одоо Бээжингийн онгоцны буудлын дээр монголчууд тусдаа. Бусад бол бүх цахим паспорттой улс орны иргэд цахимаар уншуулаад хил нэвтрээ явцдаг. Тэгэхээр бид яагаад ийм өнөөдөр мэдээллийн технологи хөгжсөн энэ цаг үед Монгол улсын иргэд гадаад зорчихтой ийм байх ёстой мэй гэдэгт дүгнэлт хийгээд ирэх жил Монгол улсад цахим гадаад паспортыг нэвтрүүлэх ийм ажил бас бэлтгэл ажлууд хийгдэж байна. Энэ нь тоон гарын үсгтэй гадны олон улсын байгууллагуудад бид нар гишүүнээр ээлсэн тодорхой хураамжууд төлнө. Тэгээ бидний одоо гадаад зорчиж байгаа нөгөө гадны олон улсын нисэх онсны буудлууд дээрх хилээр гарах энэ үйл явц бол яг гадны иргэдийн адил жишг рүү аваачих ийм бэлтгэл ажлуудыг хийж байгаа. За юуны тухайд бол цахимжилттай холбоотой ер нь ажлууд бүх одоо агентүүдийн төвшөнд хийгдэж байгаа. Түүний нэг тод жишээ бол ирэх жил Монгол улс анх удаага e-виза нэвтрүүлж эхэлнэ. Өөрөөр хэлбэл цахим визийг бид нар цахимаар олгодог энэ систем рүү шилжинэ. Та урд нь сонсч байсан бах гадаад иргэн харьяатай албатай холбоотой энэ гадны иргэдэд ялангуяа нөгөө ажил хүчний визтэй холбоотой авилгын асуудал яригддаг энэ төргээд. Тэгэхээр эдгээр энийг бид нар таслан зогсоохын тулд цахим визийн асуудлыг нэвтрүүлэхээр сая их хурлаар хуулийн 1-р хэлцүүлэг нь хийгдсэн. Ирэх жил энэ ондоо багтаад энэ хууль эцлэгдээд батлагдах байна. Тэгээ гадаад улс орнуудад бас бид нар визи үйлчлэгээний төвүүдийг байгуулъя гэсэн ийм олон ажлууд ирэх жил бидний өмнө хүлээгдэж байгаа. Ерөнхийдөө төрийн байгууллагуудын ажлын уялдаа холбоо шуурхай байдал он дистраллиг одоо ингээд цаг хугацааны дараалд оруулах эргээд тэр нь нөгөө яг одоо шилэн данс гэдэг шиг баримттай болох гэдэг юм бол үйл ажиллагаа бүх үйл ажиллагааг мэдээллийн сан бий болгоод ингээд бүр тэр нь шилэн байдаг тэр нь одоо төрийн байгууллагууд ч бай төрийн бус байгууллагуудтайгаа ингээд харилцаа холбоог маш хурдан шуурхаагаар явуулдаг нэгдсэн нэг юм сантай болох асуудлыг бол ер нь яам тамгын газар ч гэдэг юм уу эсвэл төрийн байгууллага болгон дээр ярьдаг. Гэхдээ энэ ажил яг нэг тийм нэгдсэн зохион байгуулалтанд тийм сайн орж өгөхгүй байх шиг харагдаад байдаг да. Энэ ажил ямар хөө хэмжээнд явж байна? Би түрүүн танд хэлсэн тэр 3 хувь батлагдахаар энэ харилцааг бүхэлдэн зохицуулах гэдэг. Жишээлгээд одоо нэг мөрдөн байцаагч, мөрдөгч яг үүний хэлэг нь одоогийн мөрдөгч бүртгэлийн байгууллагаас хэрэгт холбогдж байгаа хүний хадлаар лавлгаа авахын тулд бичиг цаас явуулчих. Шуудангаар явуулаа, шуудангаар ирэхэд хамгийн багадаа 20 хоног байгаа байхгүй. Тэгээ яагаад тэр төр өөрт байгаа мэдээлэлээ төрийн нэг байгууллага нөгөө байгууллагаас авахын тулд заавал юм чирэгдэлтэй байх ёстой. Тэр байгууллагын систем нэвтрж ордог нэг л эрэгтэй хүн тэр нэг мөрдөх албанд байг л дээ.
энэ мэтлэнгэр ялангуяа хөлзөө дотоод хэргийн яамны бүх агентлагуудын хооронд мэдээлэл солих юм дундын мэдээллийн санг бид нар бий болгоод ажлууд эхлэе явж байна. Дээр нь хур дан гэд одоо манай системүүд ажиллаад эхэлсэн байгаа. Телевиз үзэгчд би бас хандаад хэлгээ зарим нь сонсоогүй гэж магадгүй. Ийм Монголын аппликейшнийг утсан дээр хүмүүс татаад авчих хэрэгтэй. Нэг удаагийн нэвтрэх хэрэгээр ороод тэр үзүүлж байгаа маш олон төрлийн үйлчлэгээнүүдийг бид нар одоо өөрсдөө авч хэвших хэрэгтэй. Жишээлбэл одоо бид нар гадаад паспорт иргэний үнэлэх цахиалгад заавал биер очих шаардлагагүй болсон шүү дээ. Энэ ийм Монголд ороод нэвтэрч ороо цахиалгаа өгөх боломжтой болсон. Цаашид бид нар энийг байнгын нэг удаагийн нэвтрэх хэрэгээр биш олон удаагийн нэвтрэх хэрэгээр орохын тулд нөгөө тоон гар үүсэх гэдгийг л бүхэлд нь нэвтрүүлэх гэдэг ингээд төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа. Зүгээр цахим засаглалын нэг одоо бидний бас өрчлөн харж тооцохгүй байгаа нэг зүйл бол бид нар цаашид энэ цахим архивын хадгалт хамгаалтын тухай асуудал давхар хөндөгдөж ирчихсэн. Бид дөнгөж сая нэг 2-3 жилийн өмнө улсын төв архивын газрын шин байртай болж архивын баримтчгуудыг хадгалдаг нэг стандарт руу шилжиж штеп. Тэгэхээр цаашид бид нар энэ нөгөө цахим засаглалын үед цахим мэдээллийнхээ хадгалт хамгаалтыг яах юм бэ? Цахим архивыг яах вэ гэдэг ингээ олон асуудлууд араараасаа л ургаж гарахаар байна. Зөрчлийн тухай хуулийг бас асуухгүй өнгөрлөө болохгүй шинжилсэн найруулга явж байгаа гэж байгаа. Тэгээд ер нь зөрчлийн тухай хууль нь бол өнгөрсөн хугацаанд маш олон одоо олон санаа хүмүүсийн дунд явж байгаа шүү дээ. Шүмжил их дагуулсан гэж хэлж болно. Тэгэхээр энэ яг шинжилсэн найруулгад энэ шүмжиллүүдийг хэдэн хувьтай яаж ингэж оруулж байгаа юм? Хамгийн гол одоо концепц нь бол ямар чиглэл рүү нөлөө бариулж байгаа? Эрүүгийн хуулийн зүйл санкцаасаа бас ялгагдах гэдэг юм уу? Эсвэл одоо бүр тустай сайн одоо болгож өгч байгаа гол мөн чанар нь юу вэ? Тэг яг хуу зөрчлийн тухай хууль 2015 оны 12 дугаар сарын 15-нд батлагдсан. Хүмүүс зарим нь ингээд буруу нөгөө ойлголт төрөөд намайг энэ хуулийг санаачилсан энэ төр гэж хүмүүс ойлгоод багчаа гэдэг. 15 онд бол би орон нутгад ажиллаж байсан. Яг хуу би сүүлд 2017 он зөрчлийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн ажлын хэсгийг ахалж ажилласан. Тэр өөрчлөлтийн гол агуулга юу байсан бэ гэвэл зөрчлийн торгуулийн хувь хэмжээг нэг дахин буулгасан. Нэг тооцох нэгж нь 2000 төгрөгөөс нэг бид нар 1000 төгрөг болгож нэг дахин буулгах ийм ажлуудыг хийсэн. Зарим төрлийн зөрчлүүдийг нийлүүлж нэгтгэх ийм бас хууль зүйн техникийн ажлууд хийгдсэн. Зүгээр одоогийн зөрчлийн тухай хуулийн шинжилсэн найруулга бол дээрх зөрчлийн хуулиас хэд хэдэн ялгах тонцлоготтой бичигдэж байгаа. Одоо ерөнхийдөө нөгөө унших ажил дуусч байна. Одоо визэнд гаргана. Визэнд гэдэг нь нөгөө яамдуудаа саналуудаа авах. За энэний дараа засаг руу өргөн барина. Засгаар оруулаад тэгээд их хурлын дарагд өргөн барих гэсэн ийм процесс тавьж байгаа. Нэгдүгээрт тодорхой төрлийн зөрчлүүдийг нэгтгэхэд торгуулийг дээд доод интервалтаа болгож байгаа. Одоо бол ямар байгаа вэ гэхээр зөрчил шууд туйлын тодорхой санкцтай байгаа. 100 сая төгрөг гэл нөгөө зөрчлийн шинж чанар зөрчил үүсгэсэн хүний тэр тухайн үеийн нөхцөл байдлын энэ төр харгалзан үзлгүй шууд тодорхой туйлын тодорхой санкцтай. Нэгдүгээрт энийг нэг худалдаа үйлчлэгээ эрхэлдэг хүмүүс бидэнд 7 удаа шаардлага тавьсан. Тухайн одоо зөрчил гаргасан нөхцөл байдлын энэ төрийг чи харгалзаж үздэг ийм хууль зүүн ийм шинхэн уян хатан ийм бодлого байдг юм уу гэдэг зүйлийг ярьсан. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бид нар торгуул шийтгэлээ хугацаанд нь төлсөн хүмүүсийг 50% шийтгэлийг нь бууруулж яа. Торгуулийн бууруулъя гэдэг ийм саналууд гарч ирж байгаа. За 3 дугаарт яг нь зөрчлийн тухай хууль дээр бид бас хөндөж байгаа нэг тодорхой залтны салбарын хуулиудаар зүгээр одоо шийтгэл оногдуулахгүйгээр салбарын хуулиараа нэг өөрчлөлт сануулад зөрчил дутагдлын арилгах боломжтой шийтгэлүүдийг өөрчлөлт сануулж зөрчлийн арилгад үе шаттай байя. Жишээлхэд нэг улсын байцаагч цайны газар орж ирээд арзэтгэн ил байгаа тохиолдолд одоо л шууд торгоч явчихад байгаа хэрэг. Аа. Улсын байцаагч шаардлага тавиад энийг 7 хоногийн хугацаатай альбан шаардлага өгч байна. Энийгээ засаа. Өөрөөр хэлбэл төр шалган туслах гэдэг тэр чигүүргээ эхэлж хэрэгжүүлэх хэрэгтэй. Аа тэгэхгүйгээр шууд төрийн хаалт шалгалт явагдаад араас нь шийтгэл гэдэг үе шат орж ирчээд байна гэдэг дээр бид бас дүгнэлт хийж ийм тодорхой төрлийн өөрчлөлтүүдийг оруулах ийм хуулийн төсөл бэлэн болж байгаа. Тухайлбал одоо ажлуулалт чинь юу гэдэг анхудаа гэмтрэг орсон болвол юу гэдэг
сургалт нь суулгаад, тэр хүнийг нийгэмшүүлээд, мэдээллээр хангаад, тэгээ одоо торгуулийн 50% хөнгөлөгч гэдэг юм уу, иймэрхүү ийм уян хатан залтууд орж байгаа гэж ойлгож болох уу? Яг нь гэр бүлийн хүчрхээлтэй харилцаан дээр бол тийм зохицуулалт одоо төсөлтээр ярьж байгаа. Тэрний үүхээр зарим хүмүүсээс үл ингэж байгаа. Гэр бүлийн хүчрхээллийн дуудлага нэг үрц цагдаагийн байгууллага ирж байна. Сайн. Ирээд шууд манай нөхрийг маргааш нь баривчлаа явуулчлаа. За. Энэ хүн 7 хоног баривчлагдлаа. Бид нар 7 хоногийн орлогогүй болоод энэ хүн ажилгүй болоод амьдралд илүү хохиролттой байна гэдэг ийм санал хүсэлтүүд, гомдлууд маш их ирж байгаа. Жил жишээлбэл 8000 хүн баривчлагч юм л да. Бид баривчлаад тэр хүний зан үүлийг засчдаг байсан бол баривчлагдж байгаа хүний тоо жилээс жил буурах ёстой. Гэтэл тийм нөгөө кримлог үр дагавар гарч ирэхгүй юм л да. Бид энэ дээр ямар одоо төсөл дээр зүйл ярьж байгаа вэ гэхээр эхний ээлжинд ер нь тэр зөрчил үүлдсэн хүний, гэр бүлийн хүчрхийл үүлдсэн хүний тэр зөрчлийн шин чанарыг харгалзаж үзье. А гэртээ айц төгшөөр төрүүлэл, занл хийлэл те бүр ийм зодж занцсан энэ тохиолдол тусдаа тэр зэрлэлээ зодсон бол эрүүгээр ялаа аваад явуу. А нэг удаа ирээд одоо хэрүүл маргаа үүсгэсэн тийм ээ? Ийм харьцангуй одоо гэр бүлийн зөрчлийн шин чанар нь харьцангуй нийгмийн хорон хаяал багтаа тохиолдолд бол юу яа яа. Энэ хүмүүсийг ажиллаа хийгээд ажил тарснаас нь хойш юм уу ажилд эхлэхээс өмнө өдрө болгон нөгөө зан үйл засах сургалтанд суулгаж тэр хүнийг сургалтаар засаж авъя. Нөгөө талдаа тэр гэр бүлийн орлогонд тасрахгүй явъя. Ар гэрийнхэнд айц төгшүүр төрүүлдэг, магадгүй амнаас эрүүл мэндэд нь хор охирол учруулахуц тийм одоо зүйл зөрчил тийм төрлийн зөрчил гаргасан тохиолдолд тэрийг баривчилдаг, магадгүй хүний биед гэмтэл учруулсан тохиолдолд эрүүгийн хуулиар нь хариуцлага үүлэгдэг ийм заагт олгоё л гэсэн ийм бас давхар зохицуулт явуулж байгаа. Аха. Би таныг бас хуульч хүн, хууль зүйн сайд хүний хувьд юу гэж асуух гээд байна гэхээр одоо ингэж ээ. Одоо энэ хөл хорооны үед энэ цалхахлын энэ үед бүх хүн гэр бүлдээ дотроо байна тий хөл хорооны байна. Гэтэл гэр бүлийн хүчрхийл нэмэгдээд байна гэдэг нэг талдаа нэг юм ярьдаг. Аа нийгмийн гэмт хэрэг гэж ярьдаг тий одоо гудамж талбайд үлдгэсэн ч гэдэг юм уу. Энэ гэмт хэргийн таа бол буурсан гэдэг. Гэтэл энэ хоёрын учир шалтгаан, учир зүй нь ямар одоо зүйлтэй мэдээж танах бол учир зүй талаас нь бол судалгаа шинжилгээ хийгээд нөхцөл байдлыг судлаад байгаа. Ариг зарахгүй байна, ариг сохтууруулахын та хэрэглэхгүй байна. Тэгсэн мөртлөө энэ нөхцөл байдал ийм хоёр өөр нөхцөл байдалтай байгаа нь юунаас болж ийн гэж харж байна. Таны наад авсан мэдээл буруу байна гэж би хэлэх гээ. За. Нэгдүгээр гэр бүлийн хүчрхийллийн тоо энэ хоногт авж байгаа мэдээгээр 60% буурч чадгаа. Өмнөх одоо энгийн байсан үеэс үү? 11 сарын 11-ээс хойш өдрүүдийг ярьж байгаа. 11 сар. Аа за. Тий, энэ нөгөө бүхний тийм энэ оны байдлаар нь асууад байна. Би бүхний тийм бэлэн байдлын зэрэг шилжүүлснээс хойш зарим хоногт 62% энэ төр буурсан. Тий, ерөөхдөө энэ оны байдлаар нь асуусан шүү. За, энэ оны байдлаар хүчрхийллийн тоо хэмжээвэл ерөөхдөө өсөлттэй тийм дундаж төвшөндөө энэ төр гээд янз бүр алагтай цогтой байгаа. Тэр бол тухайн үед баяр наадам болсон уу? Хичээл сургууль ихэлсэн үү? Тухайн нөхцөлөөс шалтгаалж. А зүгээр нэг юм бол таны хэлдэг үнэн. Өнгөрсөн жил 5000 хүн баривчлагдсан бол энэ жил 8000 хүн баривчлагдж байгаа шүү дээ. Энэ бид нар нөгөө хүнийг баривчлаад баривчлах шийтгэлээр шийтгээд гэр бүлийн хүчрэл буурдаг гэсэн бол нодлон 5000 хүн баривчлагдсан хүмүүс дахиж баривчлагдахыг хүсэхгүй хүчрэл буурх л ёстой. Тэр талаас таны ярьж ивэл би тэр талаас нь ярьж байгаа юм тийм. За бид энэ дээр гэр бүлийн хүчрэл гэдгийг олон талаас нь авч үзэх ёстой. Энэ юуроос зөвхөн цагдаагийн байгууллага гэр бүлийн хүчрхийлийг таслан зогсоох ёстой гэж ярьж байгаа бол энэ маш өрөөсгөл ойлголт. Гэр бүлийн хүчрхийллийг бид нар маш олон хүчин зүйлийн хүрээнд засах ёстой. Нэгдүгээрт одоо ерөнхий уулсрлын сургуульд сурж байгаа хүүхдүүдэд бид нар зөв хүн болгож хүмүүжүүлэх сургалтынхаа философи агуулгад өөрчлөлт оруулах ёстой. Бид нар энэ 1 сарын 1-ээс эхлээд ерөнхий уулсрлын сургуулийн ахлахангийн хүүхдүүдэд гимтрэг эрх зүйн зөрчлөөс өрсөн сэргийлэх тухай хичээлийг оруулахар ингээд төлөвлөө явж байгаа. Сая 10-р сарын 1-ээс туршилтаар хэд хэдэн сургуулиудад оруулсан юм. Бид бол манай боловсролын философт би жоохон өөрчлөлт орох ёстой гэж боддог. Бид хүүхдүүдэд бүр багаас нь ингээд хичээл заадаг, академик сургалт явуулаа л гэдэг, баахан гэрээнд даалгавар өгдөг. А тэр хүнийг хүн болох тухай, хүнийг хайрлах тухай, байгаль дэлхийг хайрлах тухай, хүн өөрөө хөдөлмөрлөх тухай эн агуулга илүү их орхигддаг. Японд жишээ нь манай нэг найзын хүүхэд сургууль сурахад өөрөөр нь төмс тариулаад
өдрө болго услуулаад нөгөө ургасан төмсийн гэрт нь өгч болоод тэрнгөр нь өөрөөр нь хоол илгүүлсэн ийм хичээл энэ төр ордог гэж байгаа хөөхгүй. Өөрөөрлөл тэр хүнийг илүү их нөгөө байгаль дэлхийтэй харьц хөдөлмөрлөх бусдын эрхийг хөндөхгүй зөрчихгүй батлуур илүү орж байгаа. Тэр манад энэ төрлийн сургалт нэгдүгээр дутуу байна. Хоёрдугаарт бид нэр ерөөсөө өөртөө хүн болж төлөвшөөгөө хүмүүсээ шууд нийгмийн амьдралд оруулаад нөгөөдөл мань гэр бүл болоод дахиад дундаасаа үр хүүхэд гаргаад эргээд амьдралын энэ хүнд хүчирт одоо даалгүйгээр өөр хоорондоо муудад сайдах, гэр бүлийг хүчрхийлүүлдэх, энэ нь даймжрах гэсэн ийм бас хоёр дахь зүй тогтлоод байна. За гуравдугаарт бид нэр гэр бүл төлөвлөлт, гэр бүлийн энэ зан суртахууны талаар бас бүх нийтийн боловсрол олох тал дээр төр засаг, энэ соён гэгэрүүлэгчийн үүрэгтэй байгууллагууд өөр хоорондоо уялдаатай ажиллаж чадахгүй байна. Та эцсийн дүндээ энэ тэнд айхтар сэртил гэсэн гэр бүлийн хүчрхийллийн асуудал яригдахаар энэ цагдаа ажиллаа хийсэнгүй л гэж ийм шүүмжүүд яригддаг. Тэр та бод 20 мянган хүн амтай хорон дор хоёрхан хэсгийн байцагч ажиллаж байна. Тэр 5 мянган айл дотор болж байгаа хэрүүл болгоныг зөрчил болгоныг тэр хүн бас мэдэх боломжгүй. А эцсүүлд нь бид нар бас нэг юм дээр дутуу ажиллаж байгаа. Энэ юу гэвэл хорооны нийгмийн ажилтан хорооны иргэдийн нийтийн хурлын дарга, хорооны хэсгийн байцаагч, сургуулийн нийгмийн ажилтан, олон нийтийн цагдаа гэсэн энэ хүмүүс хамтарсан баг болж бас энэ гэр бүлийн хүчрхийлэлд өртөгдөж болцгүй хүмүүсийн талаар эргэж тойрч явдаг. Энтэй холбоотой зардал чиргэдлүүдийг тэр болгож шийдчихгүй юм. Жишээлхэд бийж урд нь иргэдийн хурлын дарга байхдаа бас тийм алдаанууд гарч ирсэн. Хэмдрээс үйлсэн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн зардлыг ихэвчлэн хурал хуу уулзалтыг магадгүй гадаа томилт энэ төр зарцуулаад байгаа хэрэг. Угтаа бол нөгөө хамтарсан багуудын урамшуулал санхүүжилт болж явбал илүү үгүй ядаж уцаар ярих мөнгөчгөл байдгүй юм биш үү? Илүү их үр дүнтэй. Тэд нар ямар нэгэн зардалгүй байдаг. Тэг би бол 10 оны 1 сарын энэ 12 сар дугны бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжээгүүл улсын хэмжээний хэмтрээс урсан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн одоо улсын хэмжээний том хурал хуу чуулганы хий гэж төлөвлөсөн. Тэгээ бид яг ийм нөхцөлөлтөд болоод одоо хойшлуулцлаад. Энэ тохиолдолд би ямар өрөөл гаргах гэсэн бэл эх жил хууль зүйн сайдын хувьд гэмтргээс үрсэн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийнхөө зардлаас орон нутгуудад би тодорхой мөнгүүдийг шилжүүлье. Бүх 400 хүн хамтарсан багт. Энийг заавал өрөөлөг гаргалгүйгээр та салбарын сайдын хувьд шийдэж. Би өөрөө шийдчих. Өөрөө шийдчих. А би хэнд өрөөлж юм гэхээр бусад аймаг нийслэлийн иргэдийн хурлын дарга нарыг гэмтргээс үрсэн сэргийлэх зөвлөлийнхөө зардлыг яг адилхан миний өгсөн 450 хамтарсан багуудад нэмээд өгөөч гэж. Үүрэг болгыг бол энийг хуулиар үүргэжүүлнэ. Ягаад гэвэл эн чинь нутгийн өөр өдөр төсний байгууллага гэдэг нь үндсэн хуулийн өөрх нь нэг бие даасан юм институт. А тэгэхээр бид нар гэмтргээс үрсэн сэргийлэх тухай хуулийн дээр бас ярьж байгаа. Нэмэлт өөрчлөлтийн хүрээнд энэ асуудлыг тусгаж өгье гэдэг ийм зүйл ярьж байгаа л та. Тэгэхээр ирэх жил бол ямар ч байсан хууль зүйн дотоод хэргийн ам нэг тэрүүн орчим төргөөдөг баха. Тэрнийхээ дийлэнхийг юунд явуулъя? 450 хамтарсан багт саяны ярьж байгаа таны хэлж байгаа утасны зардал те шатгууны зардал байдгүй байлээ тий. Тий. А ойр зүрийн одоо жижиг зардлууд нь шийдээ. А хамтарсан баг нь жоохон зардалтай болчихвол тэрийгээ яг хамтарсан баг шиг сайхан ажиллаад ирвэл гэмтргээс үрсэн сэргийлэх ажил өөрчлөлт орно гэж ойлгож байгаа. Хоёрт нь аймаг нийслэл магадгүй дүүргийн иргэдийн төлөөлөгчдөө урал сумдын иргэдийн төлөөлөгчдөө урал яг энэ миний уриалгын хүрээнд хамтраад энэ чиглэл рүүгээ бас хөрөнгөө энэ хамтарсан баг руугаа шилжүүлээсэ гэж бодож байгаа. Аа. Монгол улс ч одоо бараг 600 гаруй хуультай гэдэг баха тий. Миний мэдээлэл авсан юмар бол ер нь яг хаа 600 туул хөрөхгүй. Тийм баг. Хөрөхгүй. 410 ч гэдэг лөө за нэг 400-аас мэдгүй нэг яг тодорхой тоо байгаагүй л. За тэгэнгүүт бид бас ингэ боддог л да Монголын уул 3 хоног өдргээд амьдрал дээр яригдчихдэг шүү дээ. Тэгээ ер нь ингээд энэ их олон хууль хөрсөн дээрээ буунад гэж яриад байдаг. Яг хөрсөн дээр буусан хууль
хийдгүүтэй холбоотой юм уу? Энэ олон хууль боловсруулаад хэрэгжүүлээд хэрэгжүүлэх шатандаа эсвэл алдаа гараад байд юм болов уу? Олон хууль яг үнэхээр хуулийн доор амьдрдаг гэдэг утгаараа хуулиа хэрэгжүүлээд амьдрдаг бол өнөөдөр Монголын нийгмийн амьдрал гэдэг юм уу? Эсвэл хууль хэрэгжүүлэх тэр одоо татвар төлөөсөө төлөхгүй байх ч гэдэг юм ингээд нэг хууль бус уулын ажиллагаа зөндөл болдог штеп. Энэ бүх юм баймааргүй юм хуулийнхаа бараг тоогоор харьцуулаад бодоход гэтэл яагаад энэ хууль бас ингээд бодит амьдралдаа сайн хэрэгждэггүй болоо гэдэг дээр та аль талдаа алдаа байна гэж ер нь хардаг уу? Зүгээр Монгол улс өөрөө эрх зүйн тогтолцооны хувьд их газрын эрх зүйн систем. Аа их газрын эрх зүйн систем буюу Ром Германы эрх зүйн системийн өөр их нонцлог нь нийгмийн харилцааг бичигдмэл хуулиар зохицуулдаг. Бүх төрлийн нийгмийн харилцааг. Аа Англи Саксоны эрх зүйн систем бол нийгмийн тодорхой төрлийн харилцааг жишиг шүүхийн урд гаргасан жишиг шийдвэрээр зохицуулдаг. Жишээлхэд Англи гэхэд нэг сая 500 мянган орчим шүүхийн жишиг шийдвэрүүд байдаг гэж байгаа. Маргаа үсвэл за 1700-аад оны үед шийдвэрлсэн энэ жишгээр энэ харилцааг энэ маргааныг шийднэ гэж жишиг шийдвэрлдэг. Тэгэхээр энд бол манай хоёр эрх зүйн тогтолцооны нэг ялгаа нь харагдаж гарч ирнэ. Тийм учраас бид гарцаа байхгүй нийгмийн харилцааг хуулиар зохицуулах шаардлагатай. Аа нийгэм хөгжихийн хэрээр өөрө шин тутам харилцаанууд бий болох хэрээр одоо тухайн харилцааг зохицуулах хууль батлагдах зайлшгүй шаардлага гарч ирнэ. Сая та өөртөө ярьлаа. Цахим засаглал шилжихийн тулд гарцаа байхгүй ийм хуулиудыг батлах шаардлага байна гэдээ би сая танд хэллээ. Жишээлхэд 90 онд вирустэй програм бүтээх гэдэг ойлголт бидний оюутан байхад огт байгаагүй. Гэтэл мэдээлэл технологийн энэ хурдстай хөгжлийн явцад сөрөг үр дагаврууд гарч ирж үүнийг бид нар эрүүгийн хөлн дээр вирустэй програм одоо бүтээх тараах гэдэг ч юм уу юм ингэсэн тохиолдолд тэлэн жилийн хорих ял өгнө гэхгүй энэ харилцаа өөрөө хийдл үүсэх гэдэг. За сүүлийн үед одоо тех чихийн харилцаа л гэж ярьж байна тийм үү? Энэ харилцаанууд цаашдаа бид нар зайлшгүй хуулиар зохицуулах юм шаардлагууд гарч ирж байгаа. Нийгмийн за энд таны одоо асуусан асуултаа хамгийн хариулт нь энд гарчихна. Бид энэ хууль батлагдахын хэрээр батлагдж байгаа хууль нь өөрөө хэрэгжих нийгмийн эдийн засгийн үндэстэй цуг батлагдах ёстой. Жишээлхэд гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх хуулийг бид 2017 онд баталсан. Тэр жилдээ бид ямар ч мөнгө тавьж чадаагүй. Хууль шууд үйлчлэл эхэлсэн. Байгууллагуудад шууд энэ хуулийг хэрэгжүүлгээд их хурлын хуулийг гүйцэтгэх засаглал түүний салам өчр хэрэгжүүлэх үүрэгтэй. Авахта тэр хуулинд юу байсан? Хамгаалах байрууд баригдана. Зан үйлийг засах сургалтуудыг байнга тогтмол явуулна. Гэр бүлийн хүчирхэлээс хамгаалахад ийм үүрэг хүлээнэ гэж төр өөртөө үүрэг авцсан. А тэр хуулийг хэрэгжүүлэх зардал нь тухайн жилийнхээ төсөвдөр суугаагүй дараа жилийнхээ төсөвдөрч гүйцэд суулгуу өнөөдөртөл залгаа явчих. Тэгэхээр бид нар нөгөө бүх юм л эдийн засгийн талбарт байгаа байхгүй. Бид хууль батлагтаа цуг дандаа ирэх жилийн төсөвдөр тухайн хууль хэрэгжихтэй холбоотой тодорхой зардлуудыг тавьж явжиж энэ хуулийн хэрэгжилт илүү их хангагдана л гэж бодож байгаа. Тэр Монголын хууль 3 хоног гэдэг үг бол уг нь шал өөр утгатай үг юм байна лээ. Миний ойлгосноор түүхийн ч үг. А зүгээр манайхан энийг бол эрх зүйн шинжилгээнд юу гэж үздэггүйг бол нигилизм гэж ярьдэ. Эрх зүйг өгөөсөх үзэл. Та сая Монголын хууль 3 хоног шүү гэж хэлж байгаа нь өөрөө эрх зүйг өгөөсөх үзэл болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бүгд ийм эрх зүг өгөөсөх үзлийг дээр дооргүй ярмааргүй л байгаа. Тэгэхээр хүн болгол хуулийн доор амьдарч хууль заасан эрх үүргээ эдэлж бусдын эрхийг хөндөхгүй байх тухайл бид хүүхдүүддээ бүр багаас нь төмөөжүүлж ойлгуулмаар байгаа байхгүй. Харин тийм. Тэгэхээр хуулийн мөн чанар хуулийн өөрийнх нь эцэст нь гарах үр дүн, үр дагавар тэр бүх юмыг таны яг хэлээд байгаа тэр одоо нэгдүгээр ангиас нь ахуулаад тэр боловсруулалтын систем суулгана гэдэг нь л энэнийг хэлээд байгаа байхгүй юу. Тэгэхээр магадгүй ингээгүүгээсээ болоод өө энэ хуулийг хэрэгжүүлэх албатайч биш юм байна. Өчтөр жишээ нэг хэрэгжүүлэхгүй явж болох юм байна гэдэг бол. Өчтөр жишээ нэг асуудал гарч байгаа. Аха. Тэр яасан гэвэл хөдөө орон нутагт явах гэж байгаа иргэдийг нөгөө PCR-ын шинжилгээгээр шинжилгээ хийгээд тэгээд гаргана гэдэг ийм онцгой комиссар шийдвэр гаргалаа шүү. Тэгээ онцгой комисс эрүүл мэндийн ямар шийдвэр гаргасан бэгээр өөрчилж энэ сайт руу орж бүртгүүлээ цагаа аваад ирээрэй гингүүт бүгд очиж очирлоод бие биенээ шахцалтаад жинхэнэ нөгөө бие биендээ кластер байдлаар өвчин тархах ийм нөхцөлөдлийг үүсгэж байгаа байхгүй. Тэгээ буруут нь юм болсон бэхэр төр болсон шүү. Цагдаа зохион боглоогүй гэдэг. Тэг цагдаа зохион боглоогүй. Тэгэхээр энэ бол бид өөрсдөө
эрх үүргийн нэгдлэр л энэ асуудал хангад. Тэр өөрчлөлөө сануулсан. Та ийм сайтар ороод ийм цаг аваагүй. Тэнгүүд нэг хүн нээс гадна цаг аваагүй гурван хүн ирчихэр чинь асуудал үүсчихэж байгаа юм. За тэгэхээр мэдээ цаг үеийн асуудлаар ярьж байгаа. Сайдаас яах аргагүй одоо инх сарын совилттой холбоотой асуултыг асуулгүй өнгөрч болохгүй тий. Үзэгчдийн дунд бол отхон сэтгүүлч бол бас баримт дэлгэж ингээд тавьсан. Тэрнээсээ болоод одоо үнэн нь худлаа юу гэдэг энэ динс ингээд яваад байна. Тэгэхээр ер нь энэ инх сарын совилт одоо COVID-19 цар тахлын үед одоо энэ өвчин бас тараачлаа, их сурулж нь болчлоо, бас нэг одоо голомт нь болчлоо ч гэдэг юм уу. Энэ дээр одоо төр хариуцлагагүй амтсан. Тэр нь тэгээ тэр танил талынхны байлээ ч гэдэг юм. Энэ дээр та бас нэг аль биесний яг цэ хариулт бас өгчөөч. Надад ямар нэгэн тийм сөүлэл байхгүй. Миний ээж аав ахトゥ төрөл төрөхсөд тэндэн сөүлэл байхгүй. Хоёр гүйл төр инх сарын сөүлэлтэй намайг яаж хамаатуулж байгаа вэ гэхээр сонгоны хайрхан дүүргийн иргэдийн урлын төлөөлөгчөөр 2016-аас 20 онд сонгогдож байсан манай дүүргийн төлөөлөгчийн хадам ээж их нэгсэн. Ийм сөүл юм билэ. Тэгэхээр би бол одоо сонгоны хайрхан дүүргэд манай намын хороо нэг 100,000 гаруй гишүүнтэй. Би өөрөө намын орооныхын дарга. Тэгэхээр би 100,000 гишүүн нэг өрийнхөө одоо хадам ээжийн хийж байгаа бизнес болгонтой холбогдвол одоо юу? Судлагааг би мэдэхгүй шүү. Би мэдэхгүй. Нэгдүгээр. Аа яг энэ бол цаана захиалгатай. Би сая бас нэг дээчүүгийн шүүгч мөхчээр нэг хүн томилогдохт нь их хурл дээр эсэргүүцж барьсны одоо тэрний гор юм уу тий? Гор нь ирж байгаа юм уу гэж ойлгож байгаа. Горсооч яг уу. Аа эцэст нь хэлэхэд энэ инх сарын сөвлөлттэй холбоотой халдвар хамгааллын дүрм журм зөрчигдсэн хэсгээр хэрэг бүртгэлтийн хэрэг нээгдэт ажиллаж байгаа. Нэг 10 гаруй хүнийг шалгаж байгаа. Онцгой байдал, эрүүл мэндийн яамны холбогдох хүмүүс, инх сарын сөвлөлийн холбогдох хүмүүс гих мэт. Энэ хүмүүс бол эхний одоо шалгалтын эхний өөрчлөсөн байдлаар манай цагдаагийн байгууллагын ажилтнууд ерөнхийн өөрчлөсөн байдлаар танилцуулснаар бол халдвар хамгааллын дүрм журм зөрчигдөхөд цолон ажил хийгдсэн байна. Гаднаас эд зүйл оруулсан, нийлж арх уусан, нийлж одоо лайв хийж суусан гих мэт ийм олон асуудлууд байгаа. Зөрчлөд байгаа. Тэгээ удахгүй хэрэг бүртгэлтийн хэрэгээ материалжуулаад эрүүгийн хэрэг үүсгэж хүмүүсийг ялагдагчаар татна гэсэн ийм байдалтай явж байгаа. За баярлалаа. Би бас яг хууль зүйн сайд ер нь хуулийн доор амьдрна гэдэг бол хүн гэдэг амьтан чинь ер нь сэтгэлийн амьтан гэдэг штеп. Тэр утгаараа манайхан нэг юм ярьдаг. Ийм торгуул, ийм одоо яллах хэмжээ хэдэн жил 20 цагдан гэхээс гадна сэтгэл санааны хохирлын асуудлыг энэ хуулийн санкцд ер нь хэр тусгаж өгсөн байдгийн бэ? Хүн болвол одоо хүчрхийлд өртсөн байдаг юм уу? Эд материалын хохирол амссан хэн бугач байсан? Сэтгэл санааны хохирол гэдэг юм бол хамгийн түрүүнд хүн дээр өөрт нь ирдэг юм зүйл. Тэгэхээр энэ асуудлыг ер нь манай нийт хуулийн хэдэн хувьд нь энэ асуудлыг одоо зохицуулж өгсөн зохицуулт ер нь байж чадаж байна. Яг манай иргэний хуулинд эдийн болон эдийн бус харилцааг зохицуулсан том хууль л да. Тэгэд бид өнөөдрийг хүртэл сэтгэл санааны хохирлыг үнэлэх аргачлал гаргаж чадаагүй байгаа төр улс. Тэр яг бид нар ирэх жилийн ажлын төлөвлөгөөнд шүүх шинжилгээний байгууллага дээр сэтгэл санааны хохирлыг үнэлэх ихний аргачлал гаргаж ирэгээд би сая томилогдсон дарагт нь үүрэг өгсөн. Сэтгэл санааны одоо хохирлыг үнэлэх аргачлалынхаа дагуу сэтгэл санааны хохирлыг үнэлдэг ийм нэгжтэй болоё гэдэг. Би нэг 2-3 нэгж байгуулъя гэсэн. Нэгдүгээрт энэ байгаль экологийн хохирлыг үнэлдэг үнэлгээний албатай болоё. Тэгэхгүй бол хувийн үнэлгээний компаниудаар бид нар үнэлгээ хийхээр байцаан шийдэх ажиллагааныхаа зардлыг дийлэхгүй байна. Тийм учраас хохирд нөгөө шүүх эмнэлэгч нь хүний гэмтлийн зэрэг тогтоход бас тэр байгуулгын хажууд бас давхар шүүх шинжилгээний байгууллага дээр энэ экологийн үнэлгээний алба сэтгэл санааны хохирлын үнэлгээний албуудыг байгуулах юм ажлуудыг эхлүүлээ гэдэг ийм зорилго тавиад явж байгаа. Би тань шууд л хэлье. Бид өнөөдрийг хүртэл сэтгэл санааны хохирлыг үнэлэх аргачлалгүй үнэлдэг байгуулгагүй явж ирж байгаа. Ирсэн. Энд бид нар бас өөрчлөлт хийхийг зорьж байна. Гэвч нөгөө төсөв санхүүгийн бас өндөрлөлттэй зүйлүүд яг бидний өмнө энэ засгийн газрын өмнө маш том сорилт болж ирж байна. За баярлалаа. Тэгэхээр хүний нийгмийн эмчин сэтгэл санааны хохирлыг хамгийн дөрөв тооцдог болох байхаа ийм хөл өрхцөө орчин бас ээлтэй орчин бий болох байх гэж найдаж байна. Таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Ингээд манай өнөөдрийн цаг үйлс бодол нэвтрүүлгийн зочны хоймор улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбаатар оролцлоо. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа үзэгчдээ.